Ердөө л бүтэнгийн үнэхийг савлаад сард 10,000 юанаас дээш орлого олох боломжтой. Ногоон сонгино цацаж шарагчинд хийгээд хүчтэй галаар шарна. Энэхүү өвөрмөц бүтэнгийн өнөхөөр та сард 10 сая юан олж чадна гэвэл итгэх үү? Үүнээс хойш тэр бүдүүн өндгөнд дурлаж 6 сая юанаар бүдүүн өндөгний үйлдвэр байгуулжээ. Их хэмжээний мөнгө зарцуулж автомат өндөг цуглуулах системийг худалдаж авсан нь тухайн өдрийн шинэ өндгийг машины тусламжтайгаар цуглуулах юм. Тэд удахгүй өөрчлөлтөнд орно. Бүдүүн өндгөн шим тэжээлээр баялаг тул амьтны ертөнцийн хүн орохойтой ч гэгддэг. Зүгээр өндөгнүүдийг сайтар цэвэрлээд өндөр температурт уураар жигнэнэ. Дараа нь хальс хагалах машинаар хальсыг нь цохисноор бүдүүн өндөгнүүдийн хальс нь хагарч хальс нь хуулардаг. Ингээд хамгийн чухал алхам руу орцгооё. Хальсалсан өндгөө нууц жороор амтлан бэлтгэсэн шүлэнд хийж 5 цаг гаруй дарснаар хүн бүрийн арааны шүлсийг асгаруулах өндөг бэлэн болно. Энэ бол манай гэр бүлийн нууц жор. Дарсалсан өндгийг дахин нэг удаа жигнээд битүүмжлэн савлах боломжтой болгодог. Бүдүүн өндөгний үйлдвэрлэл улам нэмэгдсээр байгаа тул энэ нь өндөгний үнийг маш хямд боломжийн болгосон ба давсалсан, даршилсан гэсэн хоёр төрлийн амттай. Өндөгний шар нь зөөлөн бүтэмжтэй бол цаа нь хатуу уян бүтэцтэй байдаг. Амт нь давслаг бөгөөд эрүүл төдийгүй амттай зууш юм. Бүдүүн өндөг уургийн өндөр агуулмжтай учраас гэр бүлийн гишүүн бүр санаа зоволгүй идэж болно. Хамгийн чухал нь эрүүл ахуйн шаардлага хангасан. Чанарын баталгаатай тул та шууд хэрэглэж болно. Хэрэв танд таалагдвал анхаарлаа хандуулаарай.